тэгтэлд бүхний бүхний багийн хамт түүхэн амьсгал зүйлтэйгээр таньхуу одоо тэнцэн ордсон тэгтэлд үнтэй яваадгүй. За энэ тэмцээнд тамирчид маань сайхан оролцлоо. Энэ манай эрэгтэйчүүдийн жигшээг дасгал зүйлгч нар уу тамирчид маань хийх ёстой зүйлээ хийгээд ирлээ л гэж ойлгож байгаа. Өшөөчлөө олон даваанууд байна биднес. Ялангуяа 2016 оны хойлын үед бол биднес энэ амжилттайгаа оролцохын төлөө одоо хичээх болно. Та нөхд маань сайхан тус явсанд баярлалаа. Энэ удаагийн дэлхийн авсан үзэлцээс амжилттай ортож олимпик бол анх удаа мөнгөний даалгавар хийхээр сэтгэлээ хаацгүй өсөлтийн хадлаа. Сэтгэл маш өндөр байна. Тэгээд ерөнхийдөө бол өнгөрсөн жилийн дэлхийн аваргаас хойш бэлтгэл сургалтаа тасралтгүй сайгээд тэгээд энэ жилийн дэлхийн аваргаас мөнгө медаль аваад тэгээд олимпик авсан маш их баяртай байна. Тэгээд аав ээж гэр бүлийнхэн тэгээд багш шигшээгийнхаа дөрөвдөн багш нар тэгээд спорт бэлтгэлийн төв чөлөөтгөө албаныхантаас Хасан Мегат компани хамт олондоос баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалтан бол бас тэр үед бол хайшаа ч эргэж болохоор байсан. Тэгээд ерөнхийдөө нутгт дээр нь барилж байсан. Тэгээд бас өөрөө тэгж маргаантай оноо биш өөрөө явж авахчих واخ гэж бодоод бас нэг тэгж маргалтааг буцаасан. Тэгээд ерөнхийдөө тэгээд нутгийн дэвжээн дээр нь очичихад ирлээ. За онцгой бол Олимпиадын хамт байгаа. За баярлалаа. Анх удаа бас дэлхийн аварга тэмцээний гүрэл медаль хүртэл дөрүүлжил бас анхаад авсан медалийнхаа бас энэ удаа одоо энэ удаа сэтгэлээс өсөлтэй хаваалцлаа. Сэтгэл маш сайхан өндөр байна. Тэгээд намайг тусалд дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа. Шгшөөгийнхаа дөрвөн багш болоо. Атаг инстракшн, хангар спорт ороо. Батэрд нахт бүгдэнд нь маш их баярлалаа гэж хэлмээр надад төвлөрсөн. Тэгэхээр бас хагас явуулсан медалийн төлөө барьтанууд хаас ярьж байгаа. Медалийн хувьд шийдэгч олимпик шийдэгч барьтанууд байсан. Яг хүрэл медалийн төлөө бол Казахи мөхтөй барилдсан. Тэгээд нодлон би хүрлээс мултарсан болохоор айгүй хариуцлагатай барилдсан байсан. Тэгээд ясандаа маш их баяртай. За ирлээ. За ирлээ. За дэлхийн аварга тэмцээний медальт боллоо. За тэгээд багшийнхаа үзүүлсэн амжилтыг бас давтлаа. Тэгээд сэтгэлээ алдсан үү болцгоо. Сэтгэл маш өндөр байна. Тэгээд одоо сайхан хөгжөөнд имцсэн одоо Америкт байсан монголчууд та болон мөн цэнгэрд элэг дээр үзэл суужсэн Монголынхан бүх ард түмэнд маш их баярлалаа. Мөн Шигшээгийн дөрөв багштай мөн Гацурд компани Чембар захиралтай мөн одоо өргөж бидрийг дэмжиж тусалдаг төр засагтай Шигшээгийн албаныхандаа бүгдэнд нь маш их баярлал талархсанаа илэрхийлье. Өрсөлдөгчүүд үнэхээр хүндээс эхний тойргоос ахуулаад сүүлийн барилдаа хүртлээр ер нь бүгд хүнд байсан. Тэгээд одоо бэлтгэл сайн одоо багш нарынхаа заац хургаснаар одоо бэлтгэлийн төлөвлөгөөний дагуу бэлтгэлээ маш сайхан ангаж явсны хүчинд амжилт гаргалаа гэж бодож байна. Аврагын төлөө бол жоохон таарав хүм барилдсан. Тийм тактикийн алдаа гарсан. Тийм их л. За энэ удаагийн дэлхийн аварга шалгалтын төлөө эргэж ирлээ. Тэгээд бас төлөө үзэжтэй болчихлоо. За ямар ч энэ удаагийн тэмцээд урд урдны одоо олон идэ тэмцээд сайхан онцлогтой тэмцээ болж өнгөрлөө. Дээрээс манай тамирчид байна. 3 медаль авч олимпик 4 их авч урамдаа сайхан барьлаа. Тэгээд энэ одоо хүч хөдөлмөр бол одоо манай ард түмэн одоо бүгд хамтдаа нийлэл чадлаа гэж хэлмээр юм байна. За энэ удаагийн дэлхийн аварга бол үнэхэрийн одоо бид бүхний бахархал болсон. Үнэхээр түүхэн амжилтыг гаргасан юм онцлогтой байлаа. Ингээд дэлхийн нийт тасгал жуулагчид чөлөөтгийг үзэгч хөгжөөнд дэмжигч олон орны одоо тамирчид тасгал жуулагч бид бүхнийг Монгол гэдэг нэрийг үнэхээр хүндэтгэж хайрлаж энэ спортын амжилтаар нь бид бүхнийг одоо хайрлаж хамгаалж яваад бид нар баяртай байна. Ингээд төр засгийнхаа удирдлагууд бүхийг дэмжигч Монголын ард түмэндээ мөн бүхөр хичээлэгч нийт Монголын ард түмний үр хөвгтүүдэд залуучуудаа та бүхэнд баярлалаа гэж хэлмээр байна. Энэ бол бидний хамтын хөдөлмөр байлаа. Цаашид та бүхнийхээ итгэлийг улам одоо өндөр амжилтаар бид нар гаргаж хариулах болноо. Ингээд Рио Олимпиад бүгдээрээ олимпиа авраг төрүүлж уулзцгаая. Та бүхэндээ баярлалаа.